Манайхан юу яцгаанда өнөөдөр та бүхэнд тоглоомын хөөрхөн удирдаг жолоодог шалаанз машинуудын тухай гоё түүхийг оруулах гэж байна. За энэ бичлэгэн дээр харагдж байгаа одоо бүхэл том үзэсгэлэн дээр одоо тэ бодит хэмжээг 14 дахин багасгасан хэмжээтэй яг ижил тоноглолтой дуу шуутай ийм шалаанзуудыг одоо хүмүүс тэр тусмаа 14 наснаас дээш насанд хүрэгчнэр ингэж үзэсгэлэн болгож үзүүлж олон хүнд харуулж байна. За энэний хажуугаар явж байхдаа бас яаж зүгээр хэдэн бичлэг хийж аваа та бүхэндээ сонирхуулбал бас их сонирн болоо гэж бодож байгаа. Ийм бодит макет хөдөлдөг одоо тэ ашиглуулын коэффициент өөртөө таарсан хурд хүчтэй ийм хөрхэн шалаанзуудыг анх хөгжүүлэх санаа 1970-аад оны үед Америкт хүчээ авч одоо анх гарсан гэж үздэм байлээ. Тухайн үед яг хөө машины хөдөлгөө хэдэн модель загваруудыг хадгалдаг байсан хүмүүс ямар нэг аргаар одоо тухайн моделийг гэрэлж идэнтэй хөдөлгөөнтэй болгож ирсэн нь өөрөө явандаа энэ урлаг спортын хөгжих маш том хөшрөг болсон байна. Америкт анх эхэлсэн одоо модель машины цуглуулгач явсаар гол Европ тэгээ Хятад гээд яг өнөөдрийн байдлаар дэлхийд Аз мөн Европ, Америкт яг энэ төрлийн одоо уралдаан тэмцээн одоо зохион байгуулж байгаа үзэсгэлэнгүүд бол нэлээд толгой зөгтөг гэж байгаа. Сүүлийн үед хятадууд энэ нэгийг харьцах нь 14 гэдэг энэ шалаан золонтой бүх төрлийн машинуудыг нэлээд сайн хөгжүүлж байгаа. Анх тэгээд яг хэвдээ ингээ хөдөлгөөнтэй болгоод байж явах үед буюу 1990 онд одоо Тамая гэдэг тусгай иймэрхүү одоо тэ модель үйлдвэрлэдэг компани төмөр хийц болон пластикийг хослуулж яг жинхэнэ одоо тэ шалаанзыг 3 шатлалт хөдөлгүүр болон одоо бүх сигнал хийн дуу одоо юу гэдэг тэ тэрний дөхүүлж мөн нэмэлт тоноглуудаар үргэлжлүүлэн тоноглох тэм боломж оролтуудыг анх бий болгож үлдээж тэгээд яг тэрнээс нь салбарлаж хүмүүс тэр цэма зохион бүтээгчнэр хуваараа одоо захиргаантай техник сонирхдаг хүмүүс улам хөгжүүлсээр байгаа өнөөдрийг хүрсэн гэж байна. Яг 90-ад оноос хойш янз янзын тийм эв хавгүй загварууд гарч исэн ч гэсэн яг энийг одоо сонирхдаг хүмүүс нь юу гэж нэг юмдээ тогтсон бэ гэхээр нэгийг харьцах нь 14 загвар дээр ерөнхийдөө стандарт болоод яг эндээ зориулсан зам харгуу барилан байгууламжийг барья гэдэг дээр санаа оноо нийлсэн өнөөдөр дэлхийн стандарт нь өөрөө нэгийг харьцах 14 байгаа. За тэгээ энэ хөрхэн шалаанзаараа одоо ингээд эн чинь тоглоод байгаа юм биш. Ерөнхийдөө яг энэ шалаанзны гүйцэтгэдэг бүх үүргийг, бүх маневрыг, хөдөлгөөнийг яг энэ бодит хэмжээтэй 14 дахин багасгасан хурд хүч хэмжээгээр бол ерөнхийдөө оруулж байгаа. Яг энийг тоглуулж байгаа нөхрөөс асуулаа л та. Энэ шалаанз чинь амар хөрхэн хүчтэй хурган хурдан юм бэ? Энэ хэрэг одоо км цагийн хурд үзүүлэхийг асуух. За яг нарийн зэрэг сайн мэдэхгүй мотороосоо шатлаасаа мөн одоо ачаанаасаа өгсөр уруу гэдгээс шалтгаалаад харьцангуй байна. Гэхдээ цагт 10 км цагийн хурдтай бол өлхөн явждаг гэдэг тийм хөрхэн үгийг бол хэлж ирсэн. Мэдээж Монгол хүн учраас бас та энэ ширээн дээр угаа сэлбэг хэрэгсэл одоо контрол гаралтууд энэ бүх зүйлүүдийг нь судсан. Яхааргүй батарейгаар одоо энэ хүү одоо тэ шалаанзуудыг хөдөлгөн мэдээж иймэрхүү телекомонд гэж ярьдаг одоо удирдлагуудаар радио одоо тэ холбоолтуудыг ашиглаж энэ машинууд удирдах байгаа. За ингээд дээр үеийнхээс хөлбөр нь орчин үеийн айхтар контрол системүүд бол бий болсон байна. Тэгээ энэ бүх зүйл чинь бас ур хийц төмөр одоо тэ бүх хүчин чадлаас хамааран янз янзын үнэтэй байдаг гэж байгаа. Жишээ нь хамгийн хуучин хямдарсан одоо хүний хэрэглээд үлдээсэн ийм шалаанзыг ойролцоогоор 2 сая төгрөгөөр авав. За шинэ нь бол тэгээ 6 сая, 8 сая, 10 хэдэн сая тоноглоос хамааран янз янзын үнэтэй байдаг гэж байна. Монгол энийг одоо хөгжүүлж байгаа. Монголд яг нэгийг харьцах 14 хэмжээтэй иймэрхүү одоо тэг хөдөлгөөнтэй хурд хүчтэй одоо техникүүдийг ашиглаж байгаа үйлчлэн гаргаж байгаа залуучууд байдаг бол доорс коммент дээр бичээрэй. Ямар ч байсан маш сонирхолтой энийг хөгжүүлэхийн тулд бас тэ уур ухаан чадвараа нэмэгдүүлж өөрийнхөө одоо цуглуулгыг улам үнцэнтэй болгож байгаа нь бол ихээр бас гоё спорт санагдсан.